Дэлхийд даяар номер 1 хэвс хэмээн хүлээн зөвшөөрөгдсөн Interface угсардаг хэвсийг Рэй Андерсон 1973 онд зохион бүтээсэн юм. Interface брэнд нь анх ердөө 15 хүнтэйгээр үйл ажиллагаагаа явуулж эхлэх үед нефтийн үнийн өсөлт ба хэвсний түүхийдийн үнийн өсөлт зэрэг хүндхэн нөхцөл байдалтай нүүр тулгарч байсан юм. Гэсэн хэдий ч Interface-ийн шинэлэг угсардаг шийдэл, өнгө чанар, загварын өөрмөц онцгой байдлууд нь хэрэглэгчдийн анхааралд шууд өртөж 1978 он гэхэд 11 сая ам долларын борлуулалт хийсэн байна. Улмаар дэлхийн зах зээлд номер 1 хэвс хэмээн маргаангүйгээр хүлээн зөвшөөрөгдөж чадсан. Өнөөдөр Interface нь цар хүрээгээ тэлсээр 50 гаруй үйлдвэртэй болжээ. Interface угсардаг хэвсийг Valiant Art Interior компани Монголд албан ёсоор оруулж ирснээр дэлхийд номер 1 угсардаг хэвсээр монголчууд маань гэр орон албан тасалгаагаа чимэх боломжтой болж байгаа юм. Valiant Art компани маань дэлхийд алдартай брэнд бүтээгдэхүүнүүдийг одоо оруулж ирдэг гэдгээр Монголын одоо хэрэглэгчдийн таашаалыг бол нэлээд хүртээд байгаа. Тэгэхээр та одоо компанийнхаа талаар болон брэнд бүтээгдэхүүнүүдийнхаа талаар манай Shop Mongolia-ийн үзэгчид бас дэлгэрэнгүй мэдээлэл өгнө. За баярлалаа. Valiant Art компани маань анх 2005 оноос эхэлж үйл ажиллагаа явуулсан байна. Тэгээд нөө арт галерей хэлбэрээр үйл ажиллагаа явуулж эхлээд 2010 оноос эхлээд ерөнхийдөө интерьер дизайн руу орж эхэлсэн байна. Яагаад тэгэхээр Монголын интерьер дизайнд бол ихэвчлэн Азийн байр суурь хвчлэн эзлэгддэг. Одоо Valiant Art Interior маань 2010 оноос эхлээд Европын дизайн, тэгээ Европ интерьерийн загварыг Монголын зах зээлд нэвтрүүлж эхэлсэн байгаа даа. Giardini, May Style, Annibale Colombo, Todo Mondo, Interface гэх мэтчлэн бүхэл олон төрлийн брэндүүдийг оруулж эхэлсэн байгаа. Энэ жишээлбэл Giardini-гийн обоо байх жишээ нэ. Дахин хэрэгжилж болох торгон, даавуун, зузаан цаасан обоонууд байгаа. Мөн цаашлаад бид нэр интерьер дизайнд хэрэглэгдэх бүхэл төрлийн материал, хан тааз, шалны бүтээгдэхүүнүүд, тогтчлтын бүтээгдэхүүнүүдийг оруулж ирсэн байгаа. Хиймэл цэцэгнүүд, EDG гэдэг Италийн брендийн, мөн хиймэл мод Trilocate гэдэг байгаа. Мөн одоо үүдэндээ ресепшны хэсэгт болон гэр орондоо хаанч тавьж болох одоо гоё төрлийн хөшөөнүүд, мөн шавар эдлэлүүд, баарнууд оруулж ирсэн байгаа даа. Тэгээд цаашлаад бид нар бол бууданнгууд болон тавилганууд, офис, гэр ахуйн тавилганууд бас оруулж ирж байгаа. Манай тавилганд хамгийн гол нь бүх бүтээгдэхүүнүүд маань бүгд чанарын өндөр түвшний бүгд брэнд бүтээгдэхүүнүүд гэдгээр ялгагдаж байгаа. Тэгээд бүгд Европ стандарт болон Европ дизайн хэв маяг. Тэгээд монголчууд маань сүүлийн үед Европ хэв маягийг их сонирхох болсон. Тийм учраас бид нар тэрийг харгалзаад Европ чиглэлийн бүтээгдэхүүнүүдийг бүр түлхүү оруулж ирж байгаа. Valiant Art Interiors компани эрхэм зорилго болох хамгийн чанартайг үргэлж цагтаа шилдэг үйлчилгээг үзүүлэх юм. Ямар ч нөхцөл тохируулан үйлчлүүлэгчийн хүсэлтийн дагуу VIP цогц үйлчилгээг үзүүлдгээрээ Valiant Art Interiors нь бусад интерьерийн компаниудаас давуу юм. Valiant Art and Interior нь ганц тогтчлолтоос гадна интерьер дизайны цогц үйлчилгээг үзүүлдэг байгаа. Тухайлбал хэрв хэрэглэгч буюу үйлчлүүлэгч нар маань барилгынхаа дотоод зургийг гаргуулахыг хүсвэл AutoCAD-н дээр бүх хэмжээст, нарийн хэмжээстэй зургуудыг нь гаргаж, дараа нь 3D Max дээр бүх дотоод өрөө бүрчлэн зургнуудыг яг бодит байгаа юм шиг гаргаж, мөн яг тэр байдлаараа бүхэл заслыг болон тогтчлтыг хийдгээрээ бусад интерьер компаниудаас илүү давуу талтай. Манай сүүлийн үед хийж байгаа ажлаас танилцуулахад за VIP lounge буюу одоо ийм зурган дээр харж байгаачлан ийм lounge хэлбэрийн одоо 3D зургийг нь гаргаж мөн бүхэл дотоод заслыг нь хийж гүйцэтгэж байгаа. Яг энэ хийсэн зургийнхаа дагуу засал болон бүхэл бодит ажил маань гүйцэтгэгдэнэ гэсэн үг. Мөн бидний хийж байгаа бас нэг ажил бол хувийн хаусан дээр дотоод засал чимэглэлийн зургийг нь гаргаж засал чимэглэл болон тогтчлтыг нь хийж гүйцэтгэж байгаа ажил байгаа. Түрүүнд дурдсан VIP lounge мөн хаус 2 маань дотоод засал чимэглэл хийгдэх бүхэл хан тааз шалны материалууд маань Valiant Art Interior маань өөрсдөө нийлүүлж байгаа бөгөөд доторх бас тавилга тогтчлтын чимэглэл зүйлүүд ч гэсэн Valiant Art Interior маань өөрсдийнхөө бүтээгдэхүүнүүдээр хийж гүйцэтгэж байгаа. Тус компани гүйцэтгэсэн зарим ажлуудаас цухас дурдвал Худалдаа хөгжлийн банк, Монгол банк, Brogold, Голомт банк, Blue Sky, Кемпински зочдууд, Азийн хөгжлийн банк, NCP, Newcom зэрэг компаниуд. Нагоми, Mirage, Сөүл ресторан, Лос Анжелес, Горсиндонг, Blue Fine, Azura зэрэг зоогийн газрууд албан байгууллагуудын дотоод тогтчлт болон чимэглэлийг чанарын өндөр түвшинд хийж гүйцэтгсэн байна. Манай компани бүх оруулж ирж байгаа бүтээгдэхүүн болон тавилганууд маань Европоос мөн Америкаас орж ирж байгаа. Тэгээд чанарын өндөр түвшний дээд зэргийн бүтээгдэхүүнүүд. Албан ёсны төлөөлөгч Valiant Art and Interior Европын алдарт брэнд Interface Floor хэвсний зах зээлд шинэ тесрэлтийг бүтээсэн хэвсэнсэр. Албан ёсны төлөөлөгч Valiant Art and Interior. Энэ удаад бол үзэгчтэй Interface Carpet Tile брендийн талаар бол илүү дэлгэрэнгүй мэдээлэл хүргэлцсэн байгаа. Ингээд та энэ брендийнхаа талаар бас үзэгчтэй мэдээлэл өгвөл. Interface-ийн хувьд номер 1 хамгийн олон төрөл загвартай. 260 гаруй төрөл загвараас та сонгох боломжтой байгаа. Нэг загвараас гэхэд л дотроо маш олон өнгөний сонголттой байгаа. А тэгээд бүх Европын стандартын чанарын сертификатуудтай байгаа. Дэлхийн зах зээлд танигдсан брэнд, цахилгаанждаггүй, мөн өнгөө алдаж гамтахгүй, хүний биед ямар нэгэн харшил үүсэхгүй гэсэн үг. А тэгээд бактери үүсэж үржихгүй хэвсэн дотор. Тэрүүгээрээ бусад бүх хэвснүүдээс хамгийн том ялгаа болж гарч ирж байгаа. Тэгээд зөөж авч мөн угсрахад маш хялбар. Тэгээд шаланд байрлуулахад та ердөө л tactile буюу наалтаар л наах боломжтой. За энэ жишээлбэл интерфейс хэвсийн шаланд тавьсан. Шалан дээр тавихад бол яг л энэ нь болохоор яг энгийн гой чулуун юм шиг харагддаг ийм загвар байж байгаа жишээ нь. Тэгэд энийг тавьсан байхад 15 жилийн турш энэ нь таны биед ямар нэгэн сөрөг үр дагавар үзүүлэхгүй гэсэн. Одоо интерфейсийн тавьж байгаа зүйлс нь болохоор шал ямар ч хэв загвартай байж болно. Жишээлбэл улаан өнгө орж ирэхэд хажууд нь улаантай хослоод цэнхэр өнгө эсвэл ногоон өнгөтэй ямар ч байдлаар шалан дээр тавигдах боломжтой байгаа даа. Хэрэглэгч нар маань яаж шалан дээрээ тавихыг хүснэ тэр байдлаараа интерфейс carpet tile-ыг тавих боломжтой. Шалан дээр бүр зураг хийж болно, бүр лого ч хийх боломжтой байгаа даа. Нэгэнт хэвсийг тавьсан байхад завсар зай гарч нүүн гэсэн ойлголт бол байхгүй болж байгаа. Интерфейсийн ард талд нь наалтыг наагаад мөн хажуу талд нь нөгөөх нь маш нэгтэн шахаж нааж өгснөөр ямар ч зай завсар гарах боломжгүй болж байгаа юм л да. Буцаад солих болвол эвтэйхэн авчиж болно. За тэгэхээр хэвс маань угсрахад хялбараас төдийгүй зөөхөд мөн маш хялбар байгаа. Хайрцаг хайрцагаараа зөөгдөхөөр байгаад байгаа. Жижиг оврын тэрэгт мөн том оврын тэрэгт маш эвтэйхэн хайрцагн дээр дээрээс нь давхарлаад зөөгөөд авч явах хялбар. Албан ёсны төлөөлөгч Valiant Art and Interior Европын алдарт брэнд Interface Floor хэвсний зах зээлд шинэ тесрэлтийг бүтээсэн хэвсэнсэр. Албан ёсны төлөөлөгч Valiant Art and Interior. Одоо та бүхэнд Interface Carpet Tile-ын бүтцийн талаар танилцуулъя. Interface Carpet Tile маань бол харагдах байдал нь уртлаасаа ингэж харагдаж байгаа. Мөн ард талаасаа ингэж харагдаж байгаа. Interface Carpet Tile маань ерөнхийдөө 5 давхаргаас бүрдэж байгаа. Хамгийн дээдлийн хэсэг дэх энэ хэсэг нь болохоор өнгөө алдагдгүй гэж түрүүн хэлсэн тэр зүйл маань болохоор энэ утас нэгж байгаа утас нь өөрөө ийм өнгөтэй будганд оруулаагүй. А энэний дараагийн давхарга болох яг энэ хэвсний нэгсний нэхэсийн доотлын тал бол тэр бактерийн эсрэг тийм хамгаалалт суйрлуулж өгсөн байгаа даа. Хүний уул бол маш их бактерийг өөрөө тээж явж идэг. Байнга одоо газартаа шүргэлцэж явдаг учраас тэр хэвсэн дээр бактериар одоо хөлөө рүү гიშгэж явхад бактери хэвсэн дээр одоо наалцсан ч гэсэн энэ бактери үржиж илүү их болохгүй гэсэн үг. Тийм ч учраас интерфейс carpet tile-ыг хүүхдийн өрөөнд, цэцэрлэгт, сургуульд, эмнэлэг гэх мэтчлэн маш ариун цэврийн өндөр тийм өндөржүүлсэн тийм газар тавих тохиромжтой байна. Интерфейсийн оролцож байгаа зүйлс нь glass bag буюу шилэн давхарга. Ер нь ямарваа нэгэн зүйл маань халуунд хаалж хүүтэнд агшдаг байгаа. Тэгэхээр Interface carpet tile-ыг шаланд тавихад бол шал маань маш тэнцвэргүй байнга халж, байнга хурж байдаг учраас халуунд одоо тэлээд энэ маань босож ирэх, мөн хүүтэнд агшиж дунд нь зай завсаар гарах вэ гэсэн одоо санаа зовлт үйлчлүүлэгчдэд маань байж магадгүй. Interface carpet tile маань glass bag гэсэн шилний орцтой учраас халуунд халж хүүтэнд зай завсаар гарч одоо хүрэхгүй, агшихгүй гэсэн үг юм. Тэгэхээр бас нэг давуу тал маань Interface carpet tile маань бусад хивстэй харьцуулахад маш өндөр чанартай хийгдсэн байгаа даа. Энэ жишээлбэл жирийн хивс, Interface carpet tile маань миний зүүн гар талд байна. Тэгэхээр эргээд ард талыг харах юм бол Interface carpet tile-ыг нугалахад ямар нэгэн зураас гарч хугарал үүсэхгүй. Харин жирийн carpet tile-ыг харах юм бол нугалмагц энэ нь зураас гарч хагарч эхэлж байгааг та нар анзаарж байгаа. Тэгэхээр энэ маань Interface carpet tile-ын ямар чанартай вэ гэдгийг мөн харуулж байна. Мөн цав нааж, цав хэрглэж шалтай наахгүй учраас хойно нь ямарваа нэгэн цавууны үлдэгдэл үлдэхгүй, мөн шалан дээр тавиад ахаад хэдэн жилийн дараа хивсээ өөр өнгөөр солих ч юм уу, эсвэл нүүлгэхэд энэ маань цавуу үлдэж мөн шал болон хивсний ард талыг заваартуулахгүй гэсэн үг. Өөр нэг давуу тал нь Interface хөвөрж бөөсөрөхгүй. Тэгээд энэ дээр харж байгаачлан Interface carpet tile-ыг утаснаас нь барихад ямар нэгэн хөврөл үүсэхгүй байхад нь, харин жирийн хивснүүдийг харахад бол захаас нь татхад хөврөөд эхлэх жишээ нэ. Энд бас нэг өөр хивс байна. Тэгэхээр энэ бол бас нэгэн Interface carpet tile-ыг дуурайлган хийсэн өөр нэг жирийн хивс байгаа. Тэгээд энэ хивсний ард талыг харах юм бол энэ нь наалддаг хивс байгаа даа. Тэгээд энэ бас нэг шалтай наадаг хивс. Тэгэхээр Interface carpet tile маань ар нь үргэлж цэвэрхнээрээ байх. Тэгээд эргүүлээд харахад мөн захаасаа хөвөрж үзэмжинд муухай нөлөөлсөн байгааг та нар анзаарч байгаа. Мөн Interface carpet tile-ыг тавьсан байхад олон дээр нь олон хөлөөр явхад, мөн хүүхдүүд мөлөхөд, мөн дээр нь компьютер болон цахилгаан зүйл тавихад ямар нэгэн цахилгаан жилт үүсэхгүй. Угааж цэвэрлэхэд хүртэл энэ нь өнгөө алдаж гандахгүй юм а. Эдгээр бүх үзүүлэлтээс шалтгаалan Interface carpet tile маань өнгө үзэмж болон чанараараа дэлхийд номер 1 хивс хэмээн хүлээн зөвшөөрөгдсөн юм а.